тийм. Тэгэхээр эцэгчүүд ч гэсэн яг ингээд хүүхдтэй ингээд зааж сургаж явах хэрэгтэй юм шиг санагдсан надад. Багаас нь ингээд жоохон хаалттай байлгадаг шүү дээ. Одоо багтаа одоо хүнтэйс үерхэж болохгүй, ингээд болохгүй, тэгж болохгүй гэхийн хооронд а за хүнтэй үерхвэл ингээрээ ийм ийм асуудал байдгийг шүү гэд юу гэдэг чи одоо тэднээс хоош ингээд одоо тэрийгээ сайн ингээд анхаараарэ ийм ийм бэрхшээлүүд байдгийг шүү. Тэг хайрын хажуугаар зөндөө амир олон зүйл байдгийг тэрний нэмэр тийм багаас нь л юм тайлбарлаж өгсдэй юм шиг үлээ. Тэгэхгүй тэгээд тэр хүүхдийг юу ч мэдэхгүй амьдралд гаргачихлаа. Тэр хүүхд ингээд аль нь зөв аль нь буруугаа мэдхгүй тэгээд амир хаалттай. Одоогийн яг миний яг баримтлагч гэдэг юм уу нэг тийм зүйл бол мэдээж нэг гэр бүл гэдэг утгаараа би ч одоо өрхийн тэр хүүхэн те. Хайр бол би хайрыг халамж, хайрыг одоо хамгаалалт гэж боддог. Одоо гэр бүлээ хамгаалж байгаа, авч явж байгаа гэдэг. Одоо гэр бүлчлэлтгэ одоо найз нөхөд бүхэл юм дээр харилж ийн гэдэг маань хэнийг нэг харилж хамгаална гэсүг. Хамгаална гэдэг маань хашиж одоо юу гэдэг юм байлгана гэсүг биш. Хамгаална гэдэг маань ямар нэгэн үр дагавраас өөрийнхөө чадах хэмжээгээрээ одоо тэрийг холдуулах одоо өөрийнхөө одоо нэг нүмертэй байдэн штэ нэг юм хүний нэг юм. А тиймэрдөө аюулгүй байлгахаа тиймэрдөө юмыг бол биел яг нэгт тавьдаг одоо яг тэлэр хүүхдүүдтэй олж байгаа. Хүмүүстэй найз нөхдөгөөцсөн би яг тэгдэг ингээд аль болох л ингээд хамгаалж ингээд хайрлахыг миний бодлоор бол тэгдэг. А тэгээд яг өсөр насны дээр нь бол яг аав ээж нэрийн бас яг сая ярьсан дээр нэг ярьчихтэй. Нөө ярилцах амир хэрэгтэй гэж бодсон байхгүй. Одоо нэг ялгуу эрэгтэй хүүхдүүд бол нэг аав ээжтэйг нэг ярилцдаггүй шүү дээ. За ууртай нэг яг өсөр насны дээрээ баг нэг харилцахыг хүсдэг байхгүй нэг юм ядгаатай санагдал те ингээл уурлж мөглөл. А тэгээд би яг нэг тиймэрдөө гэж яагаад нэг сая нэг тэр 10 жил дахь салсан гэсэн юм. Амир хэцүү өргөл би гэртээ ороод цүнхээс аваад орно. Ишөө өрөрг ороод халгаас аваад үйлдэх байхгүй. Тэгсэн чи аав ээж аав гүрж ирж байхгүй. Ээжтэй ярилцах нэг өөр. А ээж а тэнгууд би аавтай эдэж тийм нэг ярьж байгаагүй байсан юм шиг байгаа. Одоо яг тодсонж байгаа тод. А тэгээд ингээд яг ярилцахад аавтайгаа яриад а ийм бэ да наа чи ийм гонгот шал өөр ингээд бүр ингээд миний одоо тэр нэг авч байгаа надад тэр бэрхшээлэн бүр ингээд баг 80% нь алга болчих واخгүй. Оо яг аав юу гэдэг чинь шал андаа шүү. Одоо өсвөр насндаа хүүхдүүд л гот аавыг аав нэг бол дарангуулж чаддаг байхгүй. Аав өнгө чаас нааг ягач шүү дээ. Ягач өгн ягач шүү гихтэл байгаа л хүн байхгүй. Тэ ингээд ирээд хоол өгдөөд ингээд харилцан өгн зүгээр шүү дээ. Тэ чинь сүрдээл байгаа юм би. Тэ сүрдээд одоо нэг хоёр эрэгтэй хүн чи гэдэг юм одоо нэг тийм ээж болонгот арай зөөлөх юм. Тэгэл нэг хичээл би ч яаж яах өөр амир хичээл мичээлд асуудалтай баг гэсэн. Байнга нэг багш нарын моо сурж муут ингээд нэг нунгууд нэг аав маа хилдэг чи ингээд нэг загинж бэгэн го тэрийн нэг төвгшөөгөл өсөр насны хөвч чи намайг ойлгохгүй. Би өстой юм байх та нар юм байж үцээгөө үцээгөө одоо томд амар мэдэрх нут хэсүү одоо үе чи өөр мөр гэдэг нэ балаа бол юм байна. Тэгээ аав надад нэг юм хэлсэн юм чи ингээд нааг ерөөсөө нэг тийм надтай нэг танихгүй хүнтэй харьцаж байгаа юм шиг харьцаад на яг үндэ аав чаг бүр үлхийтэй хоос чи өгдгийг хүртлэх өдрө алхаслгүй чиний хажууд байлаа шүү дээ. Нааг яг үндэ чамаас би чи өөрийг мэдж байгаас илүү чам мэднэ гэдэг нэр тийм биш тэ ч бодлоо. Нэр тийм биш тэ. Нэрээ аав нааг бүрийн жоох бахас хэлсэн юм шүү дээ. Тэгэхээр яг чигчүүд хүүхдүүд тэгээ байнга ярилцаад хүүхдөө одоо үзэж байгаа одоо битгэрэг үзэж байгаас өсвөр насны хүүхдүүд заав ээжийг айл алах гэж нэг өөрөө сэтгэлэхгүй тайл болох ойрхон ярилцмаар гоёмаа юу ч нууц гол нь хаацдаг санаа зовхгүй ярилцах нь амар чухал гэж бодсон. Тэгэхээр хүүхэд ямар гэдэг та санаж байгаа өсвөр насндар маш их мөрөөдөмтгий өнөөдөр өдөр юу болсон бэ гэдэг оройн нь бүгдийг бодож гэтэ дүгнж төсөөлж харж яадаг маргааш амрах өдөр болох уу гэж. Тэг хүүхдтэй хүүхдийнхээ олж харж чадахгүй байгаа тэр үнсхийг өгөөж чадах юм бол та хоёрын харилцаа энгийнээр хэвээр үргэлжлэх боломжтой.